Өөрийн амьдралаа ард олондоо төлөх төлөөс бодоход сэтгэлдээ эм болж, бусдад дэм болж, алдсанд нь шаналж, олсонд нь баярлаж, эелдэг амьдрах энэ амьдралын элсийг нь дагаж уруудалгүй урагшилж мангаж бас гандаж байсан тэр бидний төлөө эхээс их зовлон шаналсан, эндээс их уймуулсан. Бурхан хүний эхэд би залуухан байсан ч амьдралын бэрх нугачаанд унсан ч ертөнцийн эцэс хүртэл энэ нэр мөн дуулна. Сайн хүнийг олдоороо ярина өдөхгүй, түүнийг олмоороо дурсана мартахгүй. Зөв зүйл хийснийг нь хожим санах, зөв хүн байсныг нь хожим ухаарах, ардуудад миний хэлэх хэсэг үгс энэ. Мугав. Сайн хүнийг олмоороо ярина өдөхгүй, түүнийг олмоороо дурсана мартахгүй.